Чингэлтэй дүүргийн хэмжээнд нийтдээ 92 айл өрхийг одоогийн байдлаар нарны эрчим хүчинд бүрэн хангаад, тэдгээр иргэд маань төвийн шугамтайгаа гэрээ байгуулж илүү л эрчим хүчээ төвийн шугамд нийлүүлэх ажлуудыг хийж эхлээд байна. Иргэдтэйгээ уулзалт бол хэд хэдэн онцлог зүйлүүдийг ярьж байна. За, өглөө босож гал түлэх шаардлагагүй болсон байна. Орой одоо түлш нүүрс бэлдэх шаардлагагүй болсон байна. Хүүхдээ угаарчих уу гэж санаа зовох явдал байхгүй болсон байна. За, мөн одоо үнэрнээс эхлээд ахуйн одоо ариун цэвэр маш олон одоо талаас сайн талууд байна гэдгийг иргэд ярьж байна. Цахилгаан хязгаарлах одоо хязгаарлагдсан хэдий ч нарны эрчим хүч холбогдсон айл өрхүүд бол дулааны алдагдaltaд ороогүй байна. 49 дугаар сургууль дээр хийж байгаа туршилт маань одоо үр дүн өгж байна. За, энэ үр дүнгээс хамаараад бид нар бусад сургуулиуд, цэцэрлэгүүд, өрхийн эмнэлгүүд, хорооны барилга, спорт клуб дээр нарны эрчим хүчийг суурилуулчих юм бол татаас авдаг бол бүр цаашлаад хүүхдүүд амарцсан үед. За, мөн одоо зуны урт өдрүүдэд илүү цахилгаанаа төвийн шугамд нийлүүлэх. Тэрвээрээ буцаагаад одоо магадгүй санхүүжилт авах, мөнгө авах, эсвэл одоо бусад зардлаа одоо цахилгааны зардлаасаа хасах бололцоог үрдэнэ гэсэн үг.